Дарамт хүргэе 2019 оны байдлаар түрээсийн орон сууцнд нийтдээ 1900 айл өрх хамрагдаад байна. Энэ оны түрээсийн орон сууцны бүртгэл эхлээгүй бөгөөд өнгөрсөн жилийн тухайд захимаар бүртгэж тодорхой шаардлага хангасан айл өрхүүдийг хамруулад байгаа юм а. Одоо яг хичнээн гэр бүл хичнээн айл өрх одоо түрээсийн орон сууц хөтөлбөрт хамрагдаад байгааг ямархуу явагдаж байна. Одоо бол нийслэлийн орон сууцны гарфраас дээр нийтдээ 1900 орон сууц бол байна. Түрээсийн орон сууцнд иргэд хамрагдсан явж байна. За энэ жил бол энэ морингийн энэ Баянголын амны 2000 айлын орон сууц. Гэхдээ энэ бол одоо ингээд бид нар газар аваад одоо яг зөвлөх баг нь ирсэн ажиллаа явж байна. Тэгэхээр одоо яг энэ зургийнхаа өрөөнд бол нааш цаашаа бас нэмэгдэх магадлал өндөртэй байгаа. За мөн яг энэ хөрөнгө оруулалт хийж байгаа талаасаа бол өшөө газраа нэмэгдүүлсэн тохиолдолд бас бид нар бас тоогоо нэмье гэдэг зүйл яригдж байгаа. За энэ дээр бол нэг 2500-д орчим баригдах болов. За хааны материал дээр бол бас 1070 айлын орон сууц энэ жил бас эхэлнэ. За энэ ажил бол бэлэн болцсон. Дид үтсэнд бэлэн болцсон. За Баянголын амны бас дид үтсэнд бэлэн болцсон байж байгаа. Ер нь орон сууц өрхөд хамгийн чухал зүйл бол нэгдүгürt одоо дид үтс, хоёрт нь бол хөрөнгө оруулалт. За ингээд энэ хоёр шийдэгдсэн тохиолдолд орон сууцны ажил бол нэг тэг цаг хугацаа аваад байдаггүй хурдан явцдаг. За Баянголын ам, хааны материал, морингийн даваа, за ногоон нуур гэд энэ жил бол маш олон газар бол энэ түрээсийн орон сууцнууд эхэлж байгаа. Тэгэхээр иргэд манаас түрээсийн орон сууцаа өмчлөх боломжтой юу гэдгийг бол дахин асуугаад байгаа шүү. Үүн дээр бас ямар нэгэн акцтай зүйл байгаа юу? Иргэд маань Тийм. Ер нь бол бид нар 2019 онд анх удаага тийм ээ түрээслээд өмчлөнө гэдэг энэ хэлбэрийг оруулж ирсэн. Цаашдаа бол энийг өшөө бүр олон хэлбэрээр бол явуулна гэж одоо зорж ажиллаж байгаа. За ихтэй одоо бүгд одоо ингээд түрээслээд өмчлөждөг гэж ойлгож болохгүй. Яг тухайн өрхийн орлогод нь бас тааруулж байгаа учраас одоо энгийн түрээсээс эхлээд одоо өмчлөхгүйгээр түрээсэлдгээс эхлээд одоо төрөл бүрээр түрээслээд өмчилж болдог тэр хэлбэрүүдээр бид нар яг иргэдтэй зориулж гаргаж байгаа. Төрөл бүрийн гэдэг нь жишээ нь 5 жилийн хугацаатай, 10 жилийн хугацаатай, 15 жилийн хугацаатай. За цаашлаад бид нар 20 жилийн хугацаатай, 30 жилийн хугацаатай ч энийг гаргахаар ингэж төлөвлөж ажиллаж байгаа. Жишээ нь Солонгосын энэ орж ирж байгаа энэ хөрөнгө оруулалт бол 40 жилийн хугацаатай бид нар бол иргэн төлөлтөө нөхөхөр. Тэгэхээр энийг зүгээр энгийн түрээсээр явхад л бид нар ингээ 30 жилдээ төлөө дуусчаар ийм төсөл юм байна. Одоо авж байгаа хөрөнгө оруулалтаа бид нар нөхөчнө гэсэн үг тийм ээ. Тэгэхээр мэдээж иргэдэд маань ийм боломжтой үүсэж байгаа учраас бид нар аль болох энэ түрээслээд өмчлөх рүү энэ одоо ажлуудаа зохион байгуулж ажиллана. За мэдээж энэ одоо баригдаж байгаа орон сууцнуудаас бас тодорхой хэмжээгийн бид нар бас газар чөлөөлөлт рүү бол бас явуулна. Тэгэхээр одоо бас энэ газар чөлөөлтийн ажил бас одоо явагдаж байгаа. Сая Баян хөшүүн дээр 5.8 га газар бид нар чөлөөлсөн байж байгаа. Одоо тэгвэл 2 дахь хил чинь энэ Баян зүрх дүүргийн 19 дугаар хороо одоо цайз орчин бас 4.8 га газар чөлөөлөлт одоо бас явагдаж байна. Гэхдээ гих мэтчлээ ингээл үргэлжлээд бид нар бас газраа томоор нь чөлөөлж авч байгаа тэн дээрээ төслөө хэрэгжүүлэхээр зорж ажиллаж байна. Түрээслээд өмчлөх хүсэлтэй хичнээн иргэд байгаа. За нийт иргэдийн бол одоо яг өргөдөл өгсөн иргэдийн бараг 90 шахуу хувь нь түрээслээд өмчлөх сонирхолтой. Тэшин 35 мянган иргэд хүсэлт өгснөөс тэрний 31 мянган одоо түрээслээд өмчлөх хүсэлтэй байна гэж хүсэлт өгч байна. Тэгэхээр эндээс харахад энд бол иргэд маань түрээслээд өмчлөхөөр хэрэг орох юм бол төлбөрөө төлөх боломжтой гэж харагдаж байгаа. Нөгөө талдаа нөгөө талдаа энэ эрэлт хэрэгцээ бас их байгаа тань. Тэгэхээр бид нар энэ лүү төлхөө үйл ажиллагаа явуулах хэрэгтэй гэдэг. Тэгээ одоо өнөөдрийн энэ орж байгаа энэ 10 га талбар дээр бол одоо энэ жил баригдаж эхэлнэ. Тэгээд бид нар бол одоо энэ барилгын баригдаа дуусах хугацааг бол бид нар дээдл нь 3 жил гэж харж байгаа. Мэдээж одоо дид үтсэнд бэлэн байж байгаа энэ талбар дээр бол бид нар барилга эхлэхэд барилгын компаниуд ороод ирэх юм бол бас шатлалтай компаниуд ороод ирэх юм бол тэрнээс ч богино хугацаанд барьчихна гэж харж байна. За. Шаардлага байгаа юм тавьдаг шаардлага. Түрээслээд өмчлөх орлогын хүрэлцэхгүй ч юм уу тийм. Тэгэхээр одоо нөгөө бид бол өнөөдөр нөгөө барьж эхлэх газраа талбараа авч байна тийм ээ. Тэгээ бид хөрөнгө оруулалтаа шийдсэн байна. Тэгээ энэ ажил маань барилгын ажил гэдэг бол хийгдээд явагдана шүү дээ. Тэгэхээр одоо бол яг орох иргэдийг бол бид нар сонгон шалгаруулах гэж хэлэхэд арай эрт байна. Өмнө нь бол бид нар захим хэлбэрээр явсан яг тэрнийхээ л үргэлжлэлээр л явна. Дараа байр ашиглалтанд орохлоор
Тэ. Одоо өнөөдрийн энэ бол зөвхөн энэ төсөл дээр бид нар 2000 айлах явж байгаа. Өнгөрсөн жилийн тухайд бол 1900 айл бол төрөөс орон сууцнд Төрөөс хамрагдсан байна. Тэдгээрт бас ямар шаардлага тавьж ирсэн юм бэ? Одоо үдчихэж байгаа юм. За бид нар бол яг энэ барилга хот байгуулалтын яамны одоо гаргасан журам за нийслэл иргэдийн хурлаас бас батлагдсан 2 журмыг бол барьж ажилтдаг. За энэ дээр бол 8 төрлийн иргэд бол хамрагдах болцоогоор хангагддаг. За эдгээр нь бол ингээд цахимаар бүртгэлээ хийлэгдэг. За энэ 8 төрөлд бол одоо өндөр ахмад настан за хөгжлийн бэрхшээлтэй за олон хүүхэдтэй за хоорой бизнес эрхлэгч төрийн албаагч залуу гэрүүл гэдэг ингээд төрөл бүрээр нь ингээд 8 төрөлд ингээд хуваацсан хамрагдах болцоогоор хангагдсан байж. За энэ дээр бол бас нэг шалгуур тавьдаг нь бол нийгмийн даатгалын төлөлд явдаг. За нөгөө талдаа бас ажилтаа орлоготой байх тал руу нь явуулдаг. Мэдээж орлогоос нь бас ангилж хамаарна. Тухайн өрхийн орлого тийм ээ бас орон сууцыг нь авах болцоотой хэсгээс нь хамаарна. Тэгээ энгийн төрөөс зүр одоо өмчлөхгүйгээр төрөөс маань бас нэг орлогоос нь хамаарч байгаа учраас энгийн төрөөс бол нэг 150 мянгаас нэг 320 30 мянган төгрөгийн хооронд байна. Төрөөслөд өмчлөх бол нэг 300 мянгаас нэг 600 мянган төгрөгийн хооронд л хөвчлэн байгаад байгаа ингээ хугацаанд. Тэгэхээр энэ бол нөгөө иргэдэд ингээд авах хамгийн боломжтой зүйл нь болж ирж байгаа. За мэдээж зарим иргэд бол бас заавал нөгөө нэг жижиг хавдраатай байр авъя гэдгүү одоо олон ам бүлтэй айлууд бол бас 3 өрөө 4 өрөө байрыг авахыг хүсдэг. За тэдгээр иргэдэд бол яг сарын нэргэн төлөлт нь нэг сая 200 сая 500 орчим болж очдөг. Мэдээж одоо ам бүл олуулаа гэсэн үг тийм ээ. Одоо нэг гэрт ихэд 4 5 хүн ажил хийдэг бол тэд нар өөрсдөө нийлээд 3 4 өрөө том квадрат аваа гэдэг юм байдаг. Тэгэхээр бид нар зөвхөн ингэж одоо квадратаар нь ингэж дээд хэмжээ тавьж тийм ээ. За мөн ингээд энэ үнийн ингээд дээд хэмжээ тавих бол бас өрөөсгөл буруу юм байна гэдгийг харж байгаа. Тэгэхээр яг л өрхийн орлогод нь тааруулж байгаа учраас өрхөө бүл одоо тэр худалдаж авах болцоогоор хангагдчихлаа бол орох болцоотой байна л гэж үзэж байгаа. Тэгэхээр нэг өрхийн хичнээн хүн нийгмийн даатгалын шимтгэлд төлөх ёстой гэсэн шаардлага байгаа юу? За юугүй мэдээж шаардлага хангаад ороод ирж байгаа тохиолдолд жишээ нь төрийн албаа агчдаар бол нэг хүн одоо нийгмийн даатгал төлж байгаа бол бас болж байгаа шүү дээ. Ер нь цаашдаа бол бид нар энэ орон сууцыг шүүмөр нийгмийн даатгалтайгаа холбох тэг зорилго барьж ажиллаж байгаа шүү дээ. Дараагийн мэдээ хүргэе. Хувийн цэцэрлэгийн багш нар сангийн яамны гадна жигсарж эсэргүүцэл илэрхийллээ. Хувийн цэцэрлэгүүдийн хувьсах зардлыг олгохыг сангийн яамнаас зогсоосон нь энэ жигсаалын шалтгаан болжээ. Тэр чинь хаашаа өгөхгүй болохоор цалин хангамжийг нөх боломжгүй болчихж байна уу? Тийм шүү дээ. Цалин хангамжаас гадна урсгал зардал гэж аягүй зөндөө гарч байгаа шүү дээ. Жишээлбэл бид нар байраа одоо цэцэрлэгээ буулгаагүй цагт тэр чин дулааны мөнгө, усны мөнгө тийм биз дээ. Бүх юмнууд явагдаж байгаа. Тэгээ бүх багш нар тэл хичээлээ заадгараа заагаад улсын цэцэрлэгтээ ижилхэн бүх үйл ажиллагаагаа явуулж байгаа энэ сарын хүртэл. Гэтэл бид нарт өнөөдөр хувьсгал зардал өгөхгүй гэхээр бид нар багш нараа яаж салинжуулах вэ? Өшөө дээрээс нь бид нар одоо амралтын мөнгийг яаж бодох вэ? Засвар үүсгээгээ яаж хийх вэ? Уус бол засвар үүсгээний мөнгийг хүртэл улсын цэцэрлэгт өгдөг. Бид нар өөрсдөөс л гаргадаг. Нэг ч цэцэг гэхээс мөнгө авдаггүй ийм л. Засгийн газраас онцгой байдлаас бол энэ цэцэрлэгүүдийн хувийн цэцэрлэгүүдийн үйл ажиллагааг 1 сараас хойш одоо албан ёсоор зогсоосон байгаа хүчээр. За тэгээд нийт энэ 500 гаруй цэцэрлэгт Монгол улсад нийт 6000 орчим багш нар 25000 орчим хүүхдүүд бол хувийн цэцэрлэгт хамрагддаг байгаа. За тэгээд энэ хувийн цэцэрлэгүүд бол энэ цар тахлаас үүдэлтэй санхүүгийн бэрхшээлд шууд орсон байгаа. Гэхдээ энэ багш нар маань бол энэ цахим хичээлийг явуулаад хүүхдүүдтэйгээ эрүүл ахуйн зөвлөмжийг өгөөд бол ажиллаж байгаа. За гэтэл энэ хувьсгал зардал гэдэг одоо санхүүгийн дэмжлэгийг улсаас үзүүлдэг байгаа. Энэ хувьсгал зардал нь бол багшийн цалин нийгмийн даатгалын шимтгэлд одоо зарцуулагдах зориулалттай. Энэ зардлыг бол улсаас энэ 5 дугаар сараас эхлээд шууд хассан. За энэ ямар зориулалтаар хассан бэ гэд бид нар судлаад үзэхэд энэ бол энэ цар тахалтай холбоотой энэ ямаанд олох 200 тэрбум төгрөг болон бусад тэтгэмжтэй холбоотойгоор санхүүгийн одоо их усүр хөрөхгүй байгаа учраас хувийн цэцэрлэгүүдийн энэ хувийн сургууль болон цэцэрлэгүүдтэй энэ их усүрийг хассан гэдэг ийм тайлбар бидэнд өгсөн байгаа. За тэгээд энэ 5000 орчим багш нар одоо цалингаа хаанаас авах вэ гэдэг энэ том асуудал үүссэн байгаа. Хувийн цэцэрлэгүүд бол энэ төлбөрөө сар сараар авч явдаг. Тэгээд 1 сараас хойш ямар ч төлбөргүй одоо санхүүгийн их усүргүй явж байгаа учраас одоо энэ хичээлийн жилийн энэ эцсийн энэ
юу байгаа. Нэгдүгээр цалин байгаа. Хоёрдугаар амралтын мөнгө гэдэг асуудал. Одоо энэ ямар ч их үүсвэргүй болсон учраас энэ багш нар цөмөөрөө маш их бухимдалтай. Бид нар одоо годомжинд гарах уу? Одоо яг ямар байна? Би Баянгол дүүргийн хүслэнгээ цэцэрлэгийг эрхлэгч байна. Тэгээд ерөнхийдөө бол одоо биднэрт яг энэ 20 оны 1 сарын 27-оос эхлээд бүх сургууль цэцэрлэгүүдийг бүгдийг хаасан. Тэгээд бид нар ямар ч үйл ажиллагаа явуулаагүй одоо бараг 4 сар гаруй болж байгаа. Одоо бид нар 9 сарын 1 хүртэл бүх үйл ажиллагаа маань хаагдсан байгаа. Тэгээд бид нар яг улсаас дэмждэг яг энэ улсын онцгой комиссийн шийдвэр гаргаад боловсролын сайд маань яг бүх төр болон төрийн бус өмчийн хувийн хөгжлийн сургууль цэцэрлэгүүдэд үнэхээр батлагдсан төсвийг олгоно гэсэн шийдвэр гаргасан. Харин одоогоор харамсалтай энэ сарын одоо 5 сарын хувьсгал зардал маань биднэрт олгогдохгүйгээр сангийн сайдын мэдээлэл гарч шийдвэр гарсан байна. Тэгээд тэр тухайга бүх одоо бид нар сангийн сайд, ерөнхий сайд, боловсролын сайдуудад энэ албан хүсэлтийг хөргүүлсэн байгаа. За бид нар одоо хувийн сургууль, хувийн цэцэрлэгийн хүмүүс маань яг төрийн цэцэрлэгийнхэнтэй хамт бид нар төр хувийн хөгжлийн түншлэл гэж байгаа. Бид нар гадуурхагдах ёсгүй. Яагаад гэвэл бид нар Монголын ард түмний энэ хүүхдүүдийн төлөө бид нар явж байгаа. Тэгээ яг нийслэлийн хэмжээнд бид нар 500 гаруй цэцэрлэг 40 мянгаад багш ажилчид байгаа. Тэгээ тэр хүмүүс маань өнөөдөр одоо ингээд цалин мөнгөгүй, орлогогүй, ажилгүй ингээд болж байгаамаа. Тийм учраас бид нар сангийн сайдаас энэхүү одоо энд байгаа та нар бас бэлэгдлийг харж байгаа гэх тийм энэ хүүхдүүд маань өнөөдөр яг багшгүй боллоо шүү гэдгийг бид нар бас харуулах гэж байна. Мөн хүүхдийн эрх зөрчигдөж байна шүү гэдгийг бас харуулах гад энэхүү бэлэг тэмдгээр бид нар бас сангийн сайд маань эрх биш бодох байлгуудаа энд олон одоо багш ажилчдын хувь заяа шийдэгдэх учраас энийг харах байлгуудаа гэж бодож байна. Тэгээд энэ эсэргүүцлийнхаа ер нь яг ийм зүйл болж шүү гэдгийг мэддэхийг хүссэн. Халуун цэг мэдээллийн хөтөлбөрийн мигмар гарагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулан хүлээн авч үзсэн та бүхэндээ баярлалаа. Таны маргаашийн ажил өдрөг бүтэмжтэй авах болтугай.